Байгалийн голомтод Зика хэмээх вирус Латин Америк, Карибын орнуудад хурдтай тархаж байгаа. Гэхдээ энэ сарын ихэр манай хөрш орнуудад Зика вирус зөөвөрлөгдөн ирсэн тухай мэдээлэл цацагдсан. Ерөнхийдөө энэ вирус хүний амь насанд хаалгүй. Гэхдээ жирэмсэн их энэ вирусын халдварыг авснаар урагт нөлөөлж жижиг тухтай оюуны хомсдолтой хүүхэд төрөх аюултай. Тийм учраас хүний амь насанд хаалгүй гэд тайвшраад суух аргагүй. Өөрөөр хэлэх юм бол Зика вирусын тархалт газар авсан улсуудад хүн амын өсөлт байхгүй болно гэсэн үг. Латин Америкийн орнуудын хувьд Зика вирусын тархалт өндөр байхад оюуны хомсдолтой ургийн гажигтай хүүхэд төрүүлээд байхыг хүсэхгүй. Тэрчүүднээс Зика вирус хурдтай тархаж байгаатай холбоотойгоор Латин Америкийн орнууд эмэгтэйчүүдэд ойрын жилүүдэд жирэмслэхгүй байхыг уриалж байна. Зика хэмээх вирус хүн амын өсөлтийг өгийг хийснээр аминд халтай өвчнөөс ч илүү сөрөг үр дагавартай аюултай гэсэн үг. Үхлийн аюултай Эбола өвчний эд тархалтын үед 11 мянган хүн амь насаа алдсан. Харин Зика вирусын тархалтын үед ганц ч хүүхэд төрүүлэхгүй. Төрлөөч эрүүл хүүхэд төрөхгүй болохоор энэ нь үхлийн аюултай өвчнөөс ч илүү хортой.